Сэрээрэй. За, босоод ирээрэй. Яах гэдэг юм бэ? Арай өнөөдөр арай хоёулаа нэг юм ярья. Нэг юм ярья. Хоёулаа чинь одоо нэг хосын vlog орлоход дахиад 7 хоночлоо. Хараа. За, vlog жоохон байж байгаад хэлдэг унтчих штэ. Хараа байж. Чамд оруулах хүн амьтан байгаа юу? Таньдаг чи чиний танил тал хүрээ мөрөөд Байхгүй. Лээ. Байгаа штэ, чи жоохон бодолтой. Би жоохон унтаж байгаад хэлдэг. Чи наадах болчихлоо хүн. Хүн бодохгүй юм. Унтмаар штэ би. Чи ямар сүртэй. Босооч тий. 12 цаг болчлоо. Бос. Бодод исэн чинь сайхан харцгаад хайрт бос. Бос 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 бос. Усыг өгч. Даварц. За илүү усыг гэдэг босоод ир. Жоохон унтъя л та. За, хамаг амралтынхаа өдрийг тэгээд ингээд өнгөрөөчих юм. Хоёулаа чи vlog оор амьдардаг юм чи vlog оо хий л та энэ ч ганц. Гоё хоол хийж идэх үү? Яасан ч явах вэ? Хүч тэр яах вэ? Чи тэр таньдаг хүн амьтан байна уу да? Манай нэг эгч байгаа ш нэрээ. За. Яа дээ. Мисс бид нар чинь бүр багадаа одоо хаана Монгол гадаад байж магадгүй багадаа бид нар чинь хамт тоглодог байсан байхгүй юу? Бүр аймар багасаа. Тэгээд Ямар эгч? Манай үеэл эгч. Аа, үеэл юм уу? Мм. Одоо загвар өмсөж тийм. Одоо удахгүй гадагшаа явах гэж байгаа. Үгүй тийм үү? Тийм. Тэгвэл дуудчихаж. Хоёулаа нөгөө бусад vlog руу чиг зочин мочин гээд оруулчих. Гэртээ орчих. Тэгээ хоол хийгээл дайлал тэр чи гоё өвгөн байж таарна штэ. Тэгэх юм уу? Тий. Одоо Чи ирэх болов болно. Бид хоёрыг ирнэ ойр дуудлага хүрээд ирэх байхаа. За, тэгвэл дуудчих. За, тэгвэл би юмаа бэлдъя. Хоол мол хийх юм уу? Тэгье, тэг. Сайн байцгаана уу? Эгшиг Ганаа хосын vlog энэхүү эхэлж байна. Өнөөдрийн дугаараар бид яах вэ гэхээр Ганагийн маань үеэл эгч нь Гүнзаяа гээд Miss Universe орох гэж байгаа мундаг эмэгтэй байгаа. Бид нар бид хоёр зочноор ирсэн. Тэгээд гоё хоол хийгээд ярилцсан. А түүний дараа яах вэ, Гана? Тэр керамик аяга шаацан хийдэг газар очиж хос аяга. Хос аяга хийх албатай ч. За, зүгээр тус тусынхаа аягаар хий гэж бодож байгаа. Хос аяга. За. Тэгээд үзээрэй. Хос мос чих шиг биш миш чих шиг юу яриад юу гэсэн үг? Би өөрийнхөө аягийг би өөрөө хиймээр шүү дээ. Оруулаарай. За, ингээд бид хоёр өнөөдөр зочиндоо зориулаад хүнснийхээ юмыг цуглуулах гэж байна. За. Юу авах вэ? Харин би мэдэхгүй. Янз бүрийн хоолны чи гоё гоё юм иддэг шүү дээ. Сонин иддэг шүү дээ. Аа, нөгөө кето илүү кето ч илүү нэг diet барьдаг тийм. За үз. Манай зочин нөгөө тийм байгаагүй. Да Багадаа бид хоёр чинь бүр 9 зүр юм иддэг байсан. Аа. За, тэгээд мисс юм чи харахгүй шүү дээ. Одоо тэр дэлхийн миссээс явах гэж байгаа юм юу ч л одоо хамаа намаагүй чи бид хоёр шиг мисс явж. Намайг дэлхийн мисс явбал юу бол? За, тэр яах вэ? Юу авах вэ? Нэг юм гоё. За. Хүн зайд юм ганц юм авчих. Өөрхөн мөнгөөр. За, тэгээ тэг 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 сэртэн штэ. Чи ер нь надаа ийм гоё юм авч өгч исэн үү? Гоё тэгэл чи удахгүй мэ төрсөн өдөр болох гэж байгаа штэ, Ганаа. Тэгээд мөнгө төгрөгөө сайн бодохгүй юу дөө. Зочин чинь өөрөө diet барьдаг. Тэгэхээр keto билүү мето билүү кето ч билүү? Аа, ямар diet билээ? Keto diet. Тийм нэг нүрс үсгүй мэддэг гэсэн. Тэгээд яаж нүрс үсгүй мэддэг вэ? Тос авах уу? Аль нь авах уу? Одоо сайн харж байгаад авахгүй бол одоо гай болж одоо нөгөө Өө чи. Түн тосыг авчих уу? Тийм. За, эндээс л авчий л та. Энэ хараа. Энэ ингэж чинь. Шар бүрцэгний тос гэж байна. Соя гэдэг чинь шар бүрцэг гэсэн үг байхгүй юу? За. Тэгээ шар бүрцэгнийх гэж байна. Тэгээд байгалийн гаралтай. Нүүрс ус. Low saturated fat гэж байна. Омега 3, омега 6, омега 9 гэнэ. За, энэс авчи. Аа. За, хоёлаа нөгөө юугаа хийчтээ. За, ингээд бид хоёр хүнсээ цуглуулсан. Тэгээд Энэ дандаа чихэр бичээр. За. Өрсөлд авч штэ. Тэгэл бага зах авч байгаа бичлэг. За. За. Сайн байцгаана уу? Юу сайн байна? Дандаа сайн байна уу гэж. Зүгээр ингээд. Өнөөдөр Ганаагийнхаа үеэл зориулаад бид хоёр хүнсээ цуглуулчлаа. Одоо яваад хоол хийнэ. За, хоол хий. Магцаа авсан. Авна штэ, авна штэ, авна штэ. Чи яах чинь гэж тийм юм болгон дээр оролцоол зүгээр. За, ингээд бид хоёр хүнсээ цуглуулад ороод ирсэн. Аа, бид хоёр өнөөдрийн зочиндоо магшаараа нөгөө keto diet билүү, keto diet билүү? Нөгөө Keto diet. А тийм, keto diet. Keto diet-та болохоор хамаагүй нүүрс уурагтай юм, нүүрс ямар билээ? Нүүрс. Нүүрс ус. Нүүрс устай, нүүрс уураг гэнэ. Нүүрс устай мэддэг гэсэн. Тэгээд гурилгүй, будаагүй гэхээр нэг тийм магшаараад шинэ ногооны салаттай хийдэг болсон байгаа. Тэгээ миний хайр чинь Би яа. шинэ ногооны салат хийдэг. Салат хий. А би махан ширч. Махан шараад. Их юм болж юм уу? Тэгэхгүй шарагдчих тусаа хийсэн юм уу? Хийсэн. За, өөрийнх нь чиний хоол одоо ямар махтай, ямар амтлаг хийсэн, ямар хоол болж байна? Тайлбарлаач хоолныхоо. Одоогоор яг ямар ч амтлаг хийгээгүй байна. Амтлагч хэрэглэж магадгүй. Гэхдээ яг ямар амтлагч Сонгино хийсэн юм уу? Хийсэн. Нагац А тийм. Тэгээ гоё юм шүү. А би нэрээ сая салатанд энэ тосыг нэг мартчихсан явж байна. За, нэг ингээд чи ард аль мартаж байгаа. Яа, нэгж байгаа юм. За, нэг тосыг бол хийнэ. Хийсэн дээр биш юм. Оп. Нэг. Хоёр. Гурав. За, яг болсон. За, ингээд за, миний хийсэн шинэ ногооны салат ийм болсон байна. Энэ. Миний сая хийсэн тос бол бусад эсийн тостой зүүрлүүлэхгүй юм байхгүй шүү. Зүүрлүүлэхгүй шүү манайхаан. Зөндөө юм авсан. Одоо манай эгч ирэх гээд байна. За, эгчийн хийж байгаа шарсан мах бол энд одоо бараг болж байна. Давс хийгээл болно. Тэгээд одоо хүн ирэх гэж байгаа болохоор ширээ мэнүүдээ бүгдийг сайхан цэгцлээд гоё ширээгээ засъя гэж би бодож байна. Би бодож байна. Би хоол хийж байна. Наадах чинь юу болж байна? Гайгүй байна. Одоо гоё болж байна. За, одоо хэзээ мэдгүй ороод ирэх байх. Харин хувцас сольдоггүй юу? Чи битгий хүн сандаргаад байгаа чи. За, хайр хайр. Ерөнхийлөгч ирэх юм шиг байна. Чи юундаа санд чи за. Оо, сайн байна уу? За сайн. За, ороорой. За. За, гаднаа орч. За, тийшээ суугаарай. Сайн байна уу? Их шиг. Гүн заяа. Аа, манай Ганагийн үеэл гэсэн тий? Ямар хөөрхөн юм бэ? Сайн уу? За, сайн уу? Ажил сайн уу? За, бид тэр ингээд бужигнаад л байж шээ тий. За, би хоолоо яана гэсэн. Чамайг нөгөө тос мостой бага хоол иддэг гээд. Өө тийм, нээрээ. Нөгөө чамайг нөгөө мисс тэмцээнд явж байгаа гээд. Тэгээ нөгөө ямар юм бэлээ, нүүрс ус хэрэглэхгүй гээд тэгэхээр кето метод diet барьдаг гэхээр чинь бид хоёр ямар сайндаа ингээд нэг мах шараад тэгэл нэг цаадах чинь нэг юм юу хийсэн. Баярлалаа. Яг л иддэг хоол юм байна. Бэлдсэн юм шүү дээ. За, миний хийсэн хоол гэж тэгшил дээр хамтарсан хоол. Тийм. Цаадах чинь. Аа, наа цагаан аягаанууд авдаг. Энэ үү? Тэр бас ингээл найз нь ажлаасаа гарцсан шүү дээ багтаасаа. Оо, тийм үү? Их шиг влог хий гэсэн гарцсан юм уу? Харин тий. Тэгээд нэг юм мөнгөтэй ч юм уу, мөнгөгүй ч юм уу. Гайгүй амьдарч байгаа оо. Тэгэл явчихлаа. Мөнгөтэй ч юм уу. Хоёрын влогч өстө сошиалар бужигнуул. Тийм. За, гэр хуучиндаа гоё юу? Хуучиндаа хуучиндаа. За, ах их сайн. Оо, бүгд сайн ажиллаа. Тэгээд л. Ууч уу би. За, харин чамайг ирэхээс өмнө ундаа дуусгалаа. Хотлоо энэ тоглож байгаа юм. Үгүй гүн зээ чи ийм байгаагүй хараа. Бүр бид нар чинь бүр багадаа баг зодолддог байсан чинь. Баг намайг зоддог байсан. За, яг штэ юу гэж юм эмэгтэй хүн чамд эхлэхгүйсэн яа. Тийм үү? Тийм чи чинь багадаа чи би тэрийг ахалж ирсэн. Баах нэр юм уу? Тэр ч бас арай. Яа, чи нэрээ. Тэгээ чи яаж Үгүй суралцаач гоё. Манай хамаатан гооч ерөнхийдөө амар бүгд амар царайлаг шүү. Намайг тэгээд эрэгтэй л гэдэг юм чи. Чи одоо хэдий лээ? Би 52. Ваа, 52. Мэд өндөр чи хэдий? 73. Оо яа. За ээж би чи метр 58 гэдэг чинь байж. Чи минь 57 гэдэг чи юу лээ? Амар тарган байгаа юм шүү дээ чи. Тарган байгаа юм чи чи за тоглосон. Өөр нэг энэ бас адилхан шүү дээ. Энд бас хэлэхгүй юу? Би нэрээ чамд нэрээ бэлэг авсан шүү дээ. Би тэр бэлэг өгчихүү. Өөч. Гоё ярьтай болно. За. За. Нэг найз чамд. Гэтэ ингээд наа чи бүр миний мөнгөөр. Тэ? Тэгсэн. Мөнгө авсан. Би ингээд гоё мисс яаж ингээд байсан чинь ингээд тэгшгэн мэгшгэн суугаад байгаа эмэгтэйлэг болмоор санагдаад идэв юм шүү дээ. За ингээд бид гурав хоолоо идчихлээ. Тэгээ Монгол улсаа төлөөлөөд явж байгаа Гүн Заяаг маань бас дэмжээрэй та бүхэн эх орноо төлөөлж явж байгаа учраас. Манай үеэлийг дэмжээрэй. Тий. Ганагийн үеэлийг дэмжээрэй. Тэгээ Facebook нь бас Facebook нь бас Гүнзаяа Виктория Монголиа гээд пэйж байгаа юм билээ. Монголчууд хамтдаа байхдаа хүчтэй сонгуулийн хүрээлж үү. За явж ирсэн. За урьд оролцуулсан хоёр хөстөө баярлалаа. Үеэлдээ баярлалаа. Тэгээд Тэгээ хоёулаа бараг солигдсон юм шийдсэн. Их шиг бах юм ярьсаар байж. Дэмжээрэй. За дэмжээрэй баяртай. За баяртай. Хоёр дахь уулзъя. Тэгээ бид тэр заавал гаргаж өгнө за. Өстой баярлалаа. За. Баярлалаа боллоо. За. Би хийсэн шүү, би хийсэн шүү. За. За. Хөөе, ой юу их шиг. Юу идэх хол аягаа мартсан биз дээ. Ямар вэ? Үгүй нөгөө шаазан үнэтэй хийгээдсэн нэг аяга. Мөнгө тийм шүү дээ. Заач. Би хувцас солих гэж. За баахан хоол идэж одоо хүртэл гайгүй. Хайр мөнгө олсон мөнгө алга болсон юм. Шал тийм аяга хийсэн. За ингээд бид хоёр зорьсон газараа бараг хүрээд ирлээ. Тэгээ өнөөдөр хайртайгаа хамт гоё хос аяга хинтээ. Шороор гоё урдл хийнэ. Аа. Оо пиздец. Тий, найз нь 90 ганц хоёр л. Юу вэ? Үгүй, за. Сайн уу? Хоёр хоёлаа. Юм хийгээл явж. Энэ хийж байгаа юм уу? Яна одоо хүмүүс намайг таньдаг боллоо. Найз нь энэ юугаа дэлгүүрээ хаачаал. Энэ юуны эмнэлэг юм уу? Эмээ сан юм уу? Биш, найзын энэ аксессуарын дэлгүүр байгаа. Дүлгөөн гинөө чи бүр нэрээрээ нэрлэсэн юм уу? Тийм ээ. Оо за за. За Дэлгүүрээ хаачаал. юу худлаа баахан төмөр зарах уу гайгүй. За. За. Та хоёр ажилдаа явж байна. Ажилдаа за яараа тань явах уу? Тийч дараа уулзъя хөгш бол. За за хурдлаач тээ. За баяртай баяртай. Чи одоо хүсний өдөр юм. Үгүй юу Чи худлаа хажууд нь байдгийг мэдсэн мөртлөө худлаа ши орох гэдэг гэсэн юм шүү. Юу гэж тэгж идэм монголчууд. Дүлгөнө. Энэ штэ. За одоо бид хоёр Little Heaven гээд керамикийн төлөл хийдэг студи дээр хүрэлцэн ирсэн байна. Одоо гоё хос аяга хийн тийм ээ. Дүлгөөнөө тэгээд гарахаар л худлаа. За ингээд бид хоёр ороод ирсэн. Ингээд юм сонирхолтой хормогч зүүд юм байна. Энийг харуул та. За ингээд гамбанз одоо гурил шиг энэ шавар уу багшаа. Шавар элдвэр. За ингээл ер нь эхэлдэг юм байна даа. За. Энэ дээр иргэдэн шүү дээ. Аха. Би энэ цаагуур байгаа юмыг бас харуулчмаар байна. Аймар гоё сонирхолтой юмнууд байгаад. Энэ хар даа. Хүмүүсийн хийсэн юм юм шиг байна. Аймар хөөр хөөрхөн юмнууд зөндөө байна. Энэ ямар хөөрхөн юм бэ? Иймэрхүү юм байна. За одоо сургалтанд орлоо. Манай уу. Сайн байцгаана уу. За өнөөдөр бүгдээрээ аяга хийх сургалтанд ирсэн байна. За тэгээд керамик урлагийн талаар ер нь мэдэх үү? За шавраа зүсэхдээ болохоор энийг ашиглаад бид хоёр зүгээр харуулан та нар дараа өөрсдөө хийх юм. За энэ юм сатуркийг ашиглаад ингээд шавраа зүсэх. Оо ямар гоё юм тий. За нэг тийм стресс relief Чи ингэж юм биш үү? Ингэж байгаа за. Ингээд автаа. Чи би яадаг ч хийсэн гэсэн. Аа. За. За ингээд орчин юм. Аха. Ер нь ингээд гоё жигд элдвэр гэж бодож элдвэр за. За энийг ингээд нэхээ. Аха. Хэтэрхий нингэлж болохгүй шүү. Аа нөгөө нэг юу керамик маань хэтэрхий нингэн болчихоор нөгөө анх хийж байгаа хүмүүс маань яг нөгөө нэг шавартайгаа танилцж амжаагүй учраас яг тийм гоё хийж хийхэд хэцүү байдаг. За ингээд бид хоёр хөшээ нэг их гэх үү? Юу гэх модель нь гарцсан гэх юм уу? Яг ихээ босгочлоо тий. Одоо ингээд үргэлжлүүлээд бариулаа хийх нь байна. За бариулаа хийхдээ болохоор За асуусан юм шүү дээ зүгээр. За одоо шүд эхлэх үү? Юу вэ? Сая явж байгаа Явж байгаа юм уу? Ер нь явж байна. Явж исэн шүү дээ. Аа за ямар юм за. Гоё явж байгаа чи. Харин чи айгу тийм мэдрэмжгүй шүү дээ ёо. Чиний аяга чинь яаж юм? Чамд өөр чинь таалагдж байна уу? Энэ авангард стилийн аяга байх шиг байна. Бариулныхаа хэлбэрийн тогтоогоо жоохон сэврэх хэрэгтэй гэсэн үг. За яг хөө чи ингээд бараг шууд наачиж болж байна тий чинийх. За наахтаа болохоор одоо энэ цавуугаараа ингээд яг тэр энэ. Хүрж байгаа салгаж байгаад аха яг тэр нэг одоо энэ хоёр хүрж байгаа хэсэг тэр нь цавгаа сайн түрхээд тэгээд яг ингэж бариулаад наа гэсэн. За яаж байгаа юм. Шууд тэгэж наахгүй шүү. Арай том болоод тий. Тэгээ юу чинь бариул чинь биш үү тий, аягаа даах хэмжээнд байх хэрэгтэй тий. Хос аяга муу юм уу шээ? Та хоёр өөрсдөө юу ч бодмоор байна. Хос аяга муу гэдэг. Нэг юм сонин цэцэг усалтай юм бол. Чиний хос тэгээд аягүй тийм үү. Авангард тийм л байна. Гэхдээ би яг нэг аяга хийвэл би бүр яг ийм аяга хийнэ. За ингээд энэ миний аяга ийм лаг аяга боллоо. Миний аяга. Чиний аяга тэр аяга байна. За. За багш маань сая тайлбарлалаа. Одоо бид хоёрын хийсэн энэ аяга маань яг эцсийн бүтээгдэхүүн болж гарахын тулд 14 хоног зарцуулсан юм байна. Хамгийн эхлээд энийг багш юу юм гэсэн тий? 7 хоног. Хатаана 7 хоног 7 хоног хатаана. Тэгээд дараа нь 900 градусд шатаана. Тэгээд дахиад паландаад дахиад паландаад будаад тэгээд 7 хоног Үгүй шатаагаад тэгээд болох юм байна. Нилээ нийтдээ ер нь 14 хоногийн хугацаа. Хамгийн удаандаа 14. Тийм. Тэгэл аягаа ирж явах. Ер нь тэгээд бид ер нь шувраар хийсэн аяга ийм болдог юм байна. Ийм бат бөх. Сонирхолтой юм тий. Гоё өөрийнхөө хүссэнээр юм биш. Яагаад заваараад байгаа юм? Тийм дээд талдаа нэрээ бичсэн ч болно. Чи тэр гараа авчихдаг уу? Нэр мангар. Аягаас солиоч. Үгүй. Чиний энэ уснаас аварч би яах юм? Яа. Яг уу. Гэдэг нас. За би язлаад өгье. Энэ чи угаасаа вар хийгээд байгаа юм чи өөрөө. Тэгснээ солиоч шиг юм. За. За дуусгаа. Төгсгөлөө хийх үү? За тэгээ да. За. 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 За ингээд өнөөдөр хайртайгаа хоёулаа ёстой гоё цагийг өнгөрөөлөө. Өнөөдөр гоё амттай хоол хийж идлээ. Тэгээ бас керамикэн аягатай боллоо. Манай Ганагийн хол усны сав болсон. Сольж л дөө. Би нэг чи мөнгө За тэгээд эх 7 хоногт уулзтлаа. Түр баяртай..